Сайн байцгаана уу эргэн хүндэт сонсогчдоо. Дараагийнхаа бүтэн зохиолоор зохиолч Жэж Аргалын Золиос Адал явдал туужийг та бүхэндээ хүргэхээр бэлтлээ. Зохиолыг бичсэн Жэж Аргал Золиос 1-р хэсэг. Бороо хур татруу гандуу хунзун. Наадам төхөх тусам нар шаарж уяачдын сэтгэлийг гонсойлгох. Гал шарын уяачид уул тахиж бороо хур гуйсан байхаа гэсэн яриатай зэрэгцэн алдарт уяач амбагийн гэрт хулгайч ороод хамаг үнэт эдлэлийг хамж аваад арилж гин гих мэдээ цацагдлаа. Өвгөн минь ээ, цай цүүгээч уухгүй яагаад чороо тавих гэж байгаа тэнгэр шиг хөрхий чөөд суугаа юм бэ? Цаад хідэн хүүхэд чинь морио тарлцхаад ирж яваа харагдана. Эхнэрийгээ ингэж хэлэхэд төмөржин хялмхийн муухай харснаа хоймрынхаа авдран дээрээс гар утсаа аваад гарлаа. Хуралтай эсвэл хүмүүстэй уулзаж байвал утсаа авахгүй гэж шалтак тоочдгийг нь сайн мэдих. Гэвч сонссон бүхнээсээ жиирхэж сэтгэл нь тавгүйрхсэндээ тэр бит хоёрын хурал гэж юу л байв гэж арилсан дотортой мэнч шүү. Тайван сууж чадчихл байгаа юм байх та. Химийн төмөрчин дотроо ундуутсаар овоонд чулуу нэмэнгээ хид тойрлоо. Хаашаач харсан байгаль дэлхий хурын шимээр дутсан нь илт. Ингив их тал хээрн зевхийрч тоос татаад л. Энэ тэнд эцэнхий туранхай адуу мал идэш хоол ирээдэл. Энэ бүх гандуухан дүр зураг уяач эрийн гундуухан бодолд хачирлах шиг болов. Хан хурамст мэндээ, хураа хайрлаж хамаг амтныг ундаалж хайрл. Амандаа ийн бовтнач зогстол өвөрдөх гар утсан чичирхийлж дэржгэнэхэд давхийн цочжээ. Амбагийн дугаараас дуудлага ирж байгаа карад уяач эр товчлуурыг яаран дарлаа. Таагүй мэдээ хургаж хүрээлээд юу олоод байна да? Яхав дээ хөө, наадам төхөө дэрхээр мана хідэн буйны хүлийг гүйцэх адуу байхгүй болохоор аминда намайг дөргөчих санаатай чулуу шидэж байгаа ухаантай байлгүй. За тэр яхав, чамд огт хамаагүй. Танхил зэрдийн хүлэн гайгүй юу? Мор мал гайгүй, гайгүй. Зүгээр, элдвийн таагүй мэдээ сонсоод муу юм нүрэлчхүү гэхээс суух байх газар олж ядах юм. Босоо харын нөгөө тарайна тасрах гээд. Наатхыг чинь мэдэж байгаа. Маргааш танааруу их сайн лам явуулна. Уяа гал дээрээ сан тавиулж сайхан засал хийлгээд аваарэ. Нилээд хідэн хүн очно. Олигтойхон хоолунд бэлтгэхээ надаар хилүүлэлтгүй мэдэх шүү юм байгаа үсттэй. Оо тий, морины эмч хүүхэн бас хамт очих байх шүү. Өгөх заавар зөвлгөөг бүр бичиж аваад хоцроорэ. За тэгээд элдвийн хар муу юм бодолгүй уужимхан байна шүү хөө. Юу хүүхэн яриад унва. Уяа сайлгаруугаа бүсгүй хүн ойртуулах дурггүйг ирэх биш гадралдаг баймарсан. Барцт нь арилсан бүсгүй байгаа юм аа. Америкт морин тойруулгын газар олон жил ажилласан. Хурд хүчний эмчилгээнд гарсан хүн. Түүнээс цэрвэх юм байхгүй. Гэр оронд чинь хулгай нүрэлээд цаагуура муу юмны дохоо өгөөд байна да амбаг минь. Эм тарэ гэж элдвийн муу арга хэрэглэж байснаас энэ сайхан хурдан буйнууда уяа сойлгоор нь давхуулаад үзвэл нэрэнд сэвгүй баймар юм. За тэгээд надаар хилүүлэлтгүй мэдэж байгаа үсттэй. Төмөржин минь дээ тайван бай. Энэ зэргийн чулуунд дөргөнө гэж байхгүй шүү. Хоёр өдөр лам хувраг бөөгээд л явж байна. Хэдэн үе удмаараа нэрд гарсан бас нэг бөөг орой гэртээ залхаар болсон. Чүмэг нэмгэнтэй хулгайч хэдэн аяг хит хутга ангийн бөөг минь аваад явсан байнлээ. Цагдаагийнхан миний гарт байгаа юм хойно тэр муу хаашаа холдох вэ дээ. Олоод ясыг нь цайлгаад өгнө гэсэн. Төрийн минь сүлд. Улсын баяр наадам хаяанд тулсан энэ үед хутрах тайхан л байж үзээрэй амбаг минь. Амбагтай ярьж хаад төмөржин наран өөд сарвчлан тоосрох их тал руугаа харж зогслоо. Машин махлан заарж наймааныхаа гарааг эхэлсэн хатан төмөр шилдэг бизнесмен гих үргэмжлэлийг жил дараалн шахам хүртсэн гэд толгоо гэдгээр хараад эгүүр алхдаг нэгэн.
Түүний оюутан цагийн найз амбаг нь зам байрлаг гэж ярьсаар яваад том компани хөлдээр нь босгосон хэмээн хөөрсөглөөд санаа нь бол газраас тасарсан эр. Зог, хүлээн авалт болон гадаад дотоодын уулзалт семинар дээр тэр хоёр шиг дотн сайн нөхөд ховор. Эхнэр хүүхдийг сураггүй байхаасаа эхлээд үерхэж нөхрөлсөн тэдний амьдрал өнөөдөр дутуу юм үгүй. Харин ч халгиж цалгсан мэт ханхалзах. Шин баячуудын төлөөлөл болсон энэ хоёр хүзүүс эрээрээ холбоотой явдаг нь нэг ёсондоо тэдний имиж гэлтэй. Баяр ёслолыг гэр бүлийн хүрээнд биш бүр хэдэн 10 найз нөхдөд уурж тэмдэглэнэ гэж. Өнгөн талаас харвал өөс өвгүй найзууд сүүлийн үед шөргөөцөлдөх босны учир нилээд битүүлэг. Хадаг байран ирж толгодог байсан хатан төмөр өнгөрсөн цагаан сараар үүдээр нь шагаагаагүй учрыг харин амбаг сайн мэдэх. Санхүү нэгтлэн бодогчийн мэрэгжилтэй болоод ч тэрүү хатан төмөр гайл татварынхныг илүү нална. Тэрээр татвар төлөгчдийн суцыг барьдаг гэж хэлж болох төдвийг нилээд эртнээс өөрийн гарын хүн болгоод авчээ. Төдөв гих нэрээрээ биш томоох хэмээх авгайлгаараа бизнесменүүдийн дунд танил болсон тэрээр хүүхэд байхын дошны овгор байсан зангаа тавиагүй яваа юм. Гаднаас нь харахад зангиа зөөж хүмсэг зангидсан түүний харцаар хөдөлдөг үнэн ч хідэн нөхөд би. Цэргийн байгууллагадаа алба хааж байхдаа нудрагны амт хитрүүлснээсээ болж бараг дээлээ нөмрөх шахсан гарваг тэр үед нь тосч авсан хүн нь томоо. Яарамгийн дэнжид өсчөндүйсэн тэр эрийг хараад ямар ч цөстөө эрийн дуу намсаад ирдэг гих. Хүмсгөндөө хөндлөн хоёр том саривтай хууцсахлаа хэлбэр гарган засч өөрийгөө гоёхын зэрэгцээ хідэн шүдээ гангаар бүрүүлсэн гээд түүний төрх бусдаас нилээд өвөрмөц. Өндөр нуруундаа зогцсон өргөн ханхар чээж өтгөн хар хүмсэг түүнд сүр өгч харагдуулдаг онгор дуу харнууд зузаавтар уруултай түүнд бусдаас содон бас нэгэн тэмдэг бий. Түүний мэлмиг гололсон тод хар мингийг харсан хөксчүүд бурхны тэмдэгтэй хүүх хэмээн бэлгшээх нь би. Гэвч өөрийн толгоогоор биш найзынхаа харцаар яваа тэрээр буян нүгэл бурхан чөтгөрийг ялгах тэнхээтэй эсгийг бүү мэд. Гарвагийн гар дагсан сайн найз нь гацсаа. Бүтэн 12 насны зөрүүтэйж нэг дэнж дээр өссөн яа харахгүй хөршүүд. Гарва хаан байна гацсаа тэнд. Хаашаал явна гацсаа тийшээ. Эцэг эхийн өгсөн нэрийг шумуул болгон өөрчилсөн нь ирч чадлаа үтсэн зодооны үеэр хийдэг түүний ганц мэхнээс үүдэлтэй гих. Гацаагийн гар нь хөдлөгшг болохтол өрсөлдөгч нь нүдэ дараад өөрийн ирэхгүй суун тусна. Нүдрүүн хуруугаараа хатгаж нус нулимстайгаа хутгалдан орчноо харахгүй шахан болох нь гацаа гих залуугийн ганц мэх. Хорон энэ мэхээр нь шумуул хэмээн хочилсон нь онсон ч гэж болмоор. Харин түүнийг тэрүүхэн дэнждээ атман буюу ингэж хатагдаг гэдгийг мэдэхгүй сүүлийн үеийнхэн бол гаднах төрхөөр нь ийн хочилсон хэмээн эндүүрэх. Жартгайдуу ногоо нүдтэй гонцгор царайтай шүгүүр шар залууг шумуултай адилтгсан гэхэд нэг их гайхаад байхааргүй санагдана. Машины наймаачин биш жоншны томоохон уурхан эзэн хатан төмөр... За томоо минь чамаас нуугаад байх юу байх вэ? Энэ жилийн наадмаар соёолонгоо айрагдуулахгүй бол ийм өндөр үнээр морь мал авсны хэрэг алга. Тэгэхэр морины хүч уяа сойлгоос гадна давхар юм бодхоос. Тэгэхэр чи өөрийн хүмүүсээсээ хамгийн боломжийн гиснээ ойр авч одоо нос сэтгэл зүйд нь жаахан юм хийж өгч байсан нь дээр байх шүү. Химээн санаа өгчээ. Ар талыг нь даанаа гэд татварын албанд шургаж орсон томоо ноён хатан төмрийн амнаас унсан үгийг шаазгаа шиг тосон авангуудаа гарваг дуудлаа. Наадам дөхлөө, нааш цаашаа өөр юм харалгүй ганцхан асуудал дээр анхаарах хэрэгтэй болоод байна. Чи цаадуулаа ийм байдлаар бэлэн байлга. Олигтойхон байж сансанд нь хүртэл хийгээд өгвөл ажлын хөлс алган дээр чинь тавих хэдэн төгрөг ахиу гэдгийг надаар хэлэлдэггүй ойлгомжтой байц. Өвгөн миндээ нэг их төвчгнөөд яхав те. Алдсан зүйлээ тэмдэглүүлээд орхиход учрыг олдог хайдаг байгууллага хүмүүс байгаа хойно болно үз. Эхнэр нь санаа ширч дуугаа хураас нөхрийгөө тайвшруулах санаатай ингэж хэлсэн биш амбагийн захтансан газрыг мааж бололтой.
Манай гэрт зүгээр нэг гудамжны хулгайч ороогүй. Заавал учрыг нь олно гээд амсгаан төргөсч дуун чангараад иржээ. Тэгснээ уцааш үрч авлаа. Би амбаг байна, танжин уу? Олон юм яриад яах вэ? Гэрт ороод хамаг эм сөлөмсөн хулгайчийг олж чадахгүй бол хоёулаа эвгүйхэн юм болох байх шүү. Ингэж хэлээд уцаа таслав. Бодвол цагдаагийн хин нэгэн удирдлагыг шахаж шаардав бололтой. Хүүтэйгээ уулзах гэсэн. Хүүчин хин билээ? Ундрах. Миний хүү хулгайх их хүн бишээ. Яг юу болсон бол? Жижүүрийн постн дээр суух хошууч руу царайчлангой харж зогсон эмэгтэй хувцас хийсэн бололтой томоос томуудтай ам хоёр гартаа байржээ. Хүн бүхэн л ингэж цэцэг цэвэрүү шиг гэж хэлдэг юм да. Алдарт уяачийн гэрээг ухчихсан ундрахыг хэлээд байгаа мó. Ингэж тохуутай гихчин хэлэхэд будмагийн дотор муухайрч хідэн үг хэлмээр байвч хилээ хазаад үг дуугүй зогслоо. За за, дээш гараад 202 тоотод очиж мөрдөн байцагчтай нуулз. Гэрлэн дохой анивчуулан зүрх зүсэн муухад ойрлуулсаар хөдөлсөн саарал фургоны араас нулимстай нүдээр харж зогссон будмаа. Үнэн мөнэн алтнаа миний хүү гэж чанга хэлээд эргэлээ. Хоёрдугаар хэсэг. Хатан төмрийн утас руу туслах эмхтэн зөндөө залгасныг хараад ямар нэгэн хэрэг гарчтэй химээ бодоод яаран буцааж залгав. Дархнаас салбар компаний хідэн хүн ирсэн. Тантай уулзчгаад буцна гэд байна. Юун салбарынхан бэ? Зав аалга. Сөхбаатараас морд ирчихсэн. Уяачтын гал бүгд буугаад тавхинчхаж. Хид хоног хүй долоон худаг шар хөвийн дөрүүлж хавар конторлно гэж ойлго. Мэдвүү? Наад хүмүүстээ захирал завгүй гадаадын төлөөлөгчтөд уулзаж танаас салбарт хөрөнгө оруулалт авах гээд явж байна. Буц гэж хэл. Зарж ирсэн гээд заавал уулзна гэд байна. Иймхэн асуудал зохицуулчих чадахгүй чи ер нь яасан урагшгүй нөхөр вэ? Дохтунд 10,000-10,000-ыг хийгээд сайхан наадаарэ. Наадам дөнгөж өнгөрөнгөөд захирал танаа салбар дээр очиж ажиллана. Цалингч нь нэмнэ гэсэн гэж хэл. Хөөе, чи тэр гайлын дугуурлуу ярьж миний хэлснийг авхаа мартаагүй биз? Өнө орой хэрэглэх мөнгө шүү. Наад хэдийгээ явуулчаад над руу яаралтай дох. Ханхайсан том ирээ майхны хоймор сууж, атхамдаа багтахгүй шахам том чүнчиг нарав хөөрөг тойруулан байж, уяаныхантайгаа цайлчхаад хатан төмөр сүүж уулын амралт руу яран хөдөллөө. Элдвийг бодоод нүдэ анин хевтэж байсан ланту хөлийн чимээнээр яран өндөөлөө. Бүх асуудал окей байхад юунд ингэтлээ сандардгийн бэ? Гаднаас орж ирсэн гацаа гих шумуулрахуу шүгүр шар залуу ингэж хилээд худлаа инээснэ. Сайхан хоол авчирлаа. Алив нааша суу гээд ширээн дээр тавхтаа хоол зууш гаргаж тавилаа. Юу болоод байгааг сайн ойлгохгүй байна л да. Тийм болохоор айж эмээхгүй байж чадна гэж үү? Гиснэ тавгнаас үхрийн шарсан хавирга аваад шууд зулгааж гарлаа. Томо чиний шан хөлсийг нэмнэ гэж байналээ. Байрлалыг ч нөөрчүүлж тухтай газар аваачна гэсэн. Нөгөө чихээсэнд орсон нөхрийн ар талыг судалсан. Ямар ч чадваргүй ёстой нэг ядарсан амтд байна вүлээ. Ээж нь гээд хормоогоо чирсэн эмхтэй ганцаараа ирээд цагдаагийн үү цахиа сууж байдаг сурагтай. Манай Томо хэнийг чихэхээ мэдэн л дээ. Халуун цай хоолны бараа харсан ланту томо томо гэд үхэх шахтгийн татуурын хідэн төгөргөөр туйлж байгаа болохоор нь ингэдгийн байх та химээ бодсноо. Эднэрт одооноос баг зэрэг цохилт өхөн зөв гэж өөртөө зөвлөлөө. Нэг л дүнсгэр ёс муутай байгааг нь анзаарсан гацаа хуруугаараа оролдох хайдан хулмалцаж байснаа. Оройн зоо гэж чин даруулга арай өвөрмөц сайхан юм байгаа шүү гээд хүчлэн худлаа инээв. Түүний яриаг тоосон шинжгүй ланту босч сунаяснаа. Хэдхэн хоноод наадан болох гэж байдаг.
хүн юм болохоор ил гармаар л байна шүү гэж тэр томоогоороо дамжуулаад эрхэм захирал хан төмөрт хилэн эздээ. Ингээд гацаа руу ихцлэн харлаа. Тэгснээ түүнийг хариу үг хэлж амжаагүй байхад нь тэр мундаг уяач гуайч нь хідэн насны морь дахиулах гээд байгаа вилээ химээн асуулаа. Морь уюултгийг нь хүртэл мэдчихэж айхтар жүтгөр юм гээч. Тэгэхээр энэ навш бүх нарийн ширээний гадарлаж байгаа юм шүү гих асуултад эерэгдэх зуураа. Хурдан морь малны тухай бүгөх ил тэр хатан төмөр захирлыг ч сайн мэдэхгүй. Чи бид хоёрыг уулзуулсан хүн бол томоо шүү дээ гэж гацаа тун итгэл муутай хэлгийг ланту анзаарчээ. Орой хоёр сайхан хүүхэн дагуулж ирнэ. Миний найз сонгож аваад эр хүний жаргалыг ёстой нэг идэлх шиг болоорой гээд ярианы сэдвийг өөрчлөхийг хичээж байгаа нь элт байлаа. Дуудлага ирж салганам чичрэх гар утсаа авснаа. Гарч байгаад залгая гээд гацаа үндийлөө. Айх юм байхгүй. Даалгаврыг ийм сайн биелүүлсэн юм чинь шагналаа хүртчихээ твтэж байхаас өөр яадгийн. Найз нөрөө эртхэн ирнэ. Ингиж хилээд гарсан гацаагийн араас хараад хоцорсон ланту ёсон ширхэг шүдэнсний модоо гаргаж ирээд ширээний арт суулаа. Оюутан байхдаа цыган эмхтэйгээс сурсан энэ мэргээр үзэхэд таагүй юм хилээд бас өнгөрсөн шөнийн зөвдөн түүнийг тавгүй түлээд байлаа. Хөлчүүхэн хөгшин ирийн гарыг дэрлэн хөвтөх бүсгүй. Нүрэ харангуутаа найз найз гэд тэврэлтэх нь холгүй явдаг хэрнээ нэгийнхээ араас заавал шүвгдэж явдаг нь эд нарын гим биш зам болж дээ. Автобус оруулж ирэхэд татвараас бултуулж өгсөн амбах шиг сайн хүн байхгүйгээд хідэн өдөр хүзүүсээрээ холбоотой явсан. Өөрт ашигтай юмн дээр бийдээ хачих шиг наалдаж нуу хаах юмгүй болдог мөртлөө нэгийнхээ дээр гарч урд нь гişгэх гэхээрээ юу ч хийхээс буцаа болчихیں۔ Кондомноос ялгаатай нь буцааж хэрэглэхгүй уулцахгүй юм шиг орхисонтойгоо нэг их удалгүй эргэж наалдна гэж гадаад явна гэж 3 жил энэ хүний өвөрт хэвтлээ химээн бодох. Хонгорхон минь унтаад байгаам уу гээд хатан төмөр бүсгүйг үнсэх айдав. Архны ихэн үнэр ханхийгтэн ч биш хулгай хийсэн гэж огт гимгүү залууг хэрэгт түлхээд байгааг бодхоос чин гэрлийн дур гутаж байлаа. Гэвч хоёр хөхийг нь үхтэн базалж тачаадах эрээс чин гэрэл татгалцаж ис чадав. Жирэмсэн болохгүй уу бидтэй химээн асуугаад хан төмөр бүсгүйн хөвлий дээр гараа тавьхад чин гэрэл дуугийнх нь толгой тогсон болоод би ер нь ямар тэнэг юм хийч хэвдэ. Надтай л адилхан хөгшин ихтэйг амьдрдаг залуу юм билээ шүү дээ химээн шаналж хэвтлээ. Халаасандаа гараахийн хойш ураг шолгосноо. Тэр новш яагаад захирлын талаар тийм тодорхой мэдээлэлтэй байдаг вүлээ? Гарва, чи учрыг нь олоодохдоо. Энэ тухай захирал сонсвол эвгүй асуудал үүсэх байх шүү. Гээд томоо химийн өргөмжлөгдсөн төдөв өөдөөсөө харан суугаа залуу руу дохлоо. Тэгснээ гацаад дөхөж очоод дүнсгэр хачин байна гэд дөнгөө юм яриад байлгүй сайн харж хяналтаа чангатахаа мэдэж байна уу? Химээн зандарлаа. Түүнийг ийн омогдож омогдож гарсны дараа гарва гацаа хангай гурвын хинэнч дугарсангүй хэсэг сууцгаалаа. Томоо химээх төдвийг бүгд дотроо харааж байсан боловч хинэнч ил гаргаж зүрхэлсэнгүй. Амнаас нь гарсан хий болгон салхиар дамжсан мэд сонорт нь хүрдэг учраас л тэр. Гар хөл нь болж олон жил сүудэр шиг дагаж яваагийнхаа хувьд хангай төрүүлэн ам нээж найд үргүй өрх тавьж нууцаа алдсан нь тодорхой юм биш үү? Заавал хүүхнүүдээр дамжуулж чихээсний хүн олоод байхдаа яах вэ дээ? Тийм ээ. Тэгж ярих юм бол захирал нь өөрөө тэрч хөвтдөг хүүхнэрээ тэр чихээсийг олуулсан гэсэн биз дээ. Томоо яахаараа тэр хүний өмнө арилгасан сонгон шиг харагдах гэж ядаж явдгийн бол гиснээ ширээнийхээ нүднээс шилтэй арих гаргаж ирэв. Мөнгөний сураг сонссон шүрээгийн алга захтнах шиг болж цагаа байн байн харан суулаа. Захирлаа уулзах хүмүүс чинь ирчихлээ.
тусгай өрөө рүү оруулаад уух юмар үйлчилж бай. Гэрийн үйлчлэгч массажист бэлтгэх төвийн захирал бүсгүйн толгойд амлсан мөнгийг нь хід нуглах боломжтой юм биш үү гих адарматаа бодол төрж орж ирээд байлаа. Хоёр цагийн дараа уулзъя гэж хангаараа уцтчгаад шүрээ ханы шүүгэнээсээ гоёмсог плат костюмны хосол гаргаж өмсөөд доош бууж ресторанны захиалгад өрөө рүү орлоо. Гаднах төрх хувцлалт хил ярианы баялаг нь таалагдсан ч нилээд яггүй амтан байна гих түгнэлтэнд хүрсэн шүрээ хоёр бүсгүй гар таталгүй дайлахаар шийдэв. Зулаан ам түргэнтэй барьцаалдаж мэдхээр санагдаж сийлинг сонгон авч шүрээ урдчлан бэлтгэсэн тест маягийн асуултаа зугуухан тавьсаар өөрийн хүссэн бүхнээ мэдээд авчээ. Айл давайчиж ажил хийлэхгүй. Төвдөөрөө шууд тусгай сургалтанд суулгаад цалинжуулахаар боллоо. Захирал эмэгтэй гингэж хэлэхэд баярлсан бүсгүйчүүд ганцаарчлсан даалгавар авахар шүрээг даган дээш гарцгаалаа. Цэцэрлэгт байхаасаа нугарч эхэлсэн сийлэнг 8 дугаар анги төгсөх жил нь уран нугарлтын багш ир хүчирхийлж өөртөө гомцсон охин бие өмлөгч болсныг сонсоод шүрээ. Сексийн хувьд гологдохгүй л юм байна. Эр хүнд ингэтлээ гомцсон болохоор хизээч хяналтаа алдахгүй. Сэтгэл алдарн урамнаа гэж айлтгүй юм шүү. Химээн олзуурахжээ. Гадсаад оноосон буюу жирэг болохоор шийдсэн зулаад нэг их цаг зарцуулсангүй. Муу санаа байхгүй цагаахан ийм амтан энэ үед бас л хэрэгтэй байна да. Гэж бодоод ажлаа богинохон хугацаанд амжуулсандаа шүрээ маатгар гэж жигтэйхэн. Шүний 00 цаг гэхэд ажилдаа орондоо гэж шүрээ хэлээд диско баарнд орох ирэхээр хоёр бүсгүйг шагнан тэднийг туслахтайгаа хамт гаргалаа. Бие хамжаад хөнгөн аргаар мөнгө олчихдаг хангай шүрээ хоёр тухалдаг зочид буудалтаа болцсон цагтаа хоёр талаасаа зэрэг шахам очлоо. Хүүхэнд мөнгө хайрлдгүй ирчүүдийн судсыг атгаж ашиг олдог ажилд гарсан амргууд хатан төмөр амбаг хоёрын хагаралдааныг ашиглах хит хитэн хувилбар байна гэж тооцоолжээ. Гадсаагийн араас хангай нууц бороолороо ярьж сэлэнгээс байдлыг тандаж лантууг нам дарах зөвлгөөг шүрээ бичил загтлаар явуулж байлаа. Урлагийн байгууллагад ажиллаж байгаад гоо сайханч болж хувирсан шүрээгээс холдож чадахгүйхэн нууцыг түүний тачаангүй халууханд байдаг гэдгээ хангай сайн мэднэ. Өөрөөсөө 20 шахам дөв бүсгүйтэй ханлаад удаагүй жил дараалж гарсан хоёр хүүхэдтэйгээд түүнд артиш санагалзах яарах шалтгаан их байвч шүрээгээ дагахаар хэд хоног шилэрдэг самуун ээр. Ингэртэн зэрэг зүүлэн зүүсэн хоёр ромптой костюм нь үзмэр аягтай шкафанд хадгалагдаж байдгийг ис харвал эзэмшсэн мэрэгжлийнхээ ээж хэдийг огт үзээгүй хүн бол энэ хангай. Хангай шүрээ хоёрыг амарглан жаргаж байхад лантууг сийлэнтэй учруулчаад бушуухан зулааг авч явахсан. Ингэж яарах гацаа тэдний хамрын нүхэнд орхоос бусдийн жүжиглэж суулаа. 3-р хэсэг. Түдүү хангай хоёрын үнэн чанд гарын хүн гарваа түргний голоор зээглэн буусан уяачтын галыг хит хит тойрчхоод хүй долоон худаг руу давхив. Энэ үед захирал хан төмөр улаан зэрд болчихсон. Хуранда нарын хоншоорыг харьяа. Хаях юма би хахталч нь өглөө шүү дээ. Ингээд ханцуу шамлан даналцаж суулаа. Тэгснээ. Халзан амбаг өдөөд мухар сүсгэндээ дарагдаад сүнс нь хальчихсан сууж байгаа гиснэ цагаа харав. Ширэн дээрээс аягтай арх авч хөндөрснөө. Яг одоо соёлынгийн төрөөг хин авахын тодорхой болж байгаа да. Гээд галзуурчихуу гэлтэй хатан төмөр ганцаараа тажигнтал инээлээ. Тэгснэ завжаараа уусан архаа саврулж ирээд. Эн бүгдийг баллууртахад наад мөнгө чинь хангалттай юу гээд хоромхон зуур царай нөөрчлөгдөн хурандаа номгон балтав хорилоо ээлчлэн харах батхан шиг ногоонүүд нь хорсол илэрхийлэх. Саяхан тарай хийсэн ядаж 20 минут хэвтэл дээ. Сандаг эмчийг ингэж уцаарлахад үхэн л гэж байхгүй гээд амбах босч хувцаа өмслөө. Машин гадаа байгаа үсттэй гэж арга нь барагдсан янзтай зогсох эхнэрлүүгээ хялам хийснээ тэрээр гараад явчихлаа.
хатан төмөр новшин сүүдэрнүүд уяагаар эргээд байна гинэ. Яаж ч сарвалзаад тэдний хідэн морь миний хурдан буйнуудын урд гişихгүй шүү дээ. Химэн ганцаараа ярьснаа. Гişт орсон хулгайчийг арайхийн баривчлууллаа гэсэн чинь хідэн төгөргөө эргэлдүүлж байдаг газрыг нь бас цөлмчихжээ. Юу л болоод байна да? Хулгай хар мөртэй, засал хийлээ, муу бүхнийг зайлууллаа гэд хитэн саяыг халааслаад явсан зайрын лувсангийн ич хитэн хаан байна. Хөвсөглийн цамбыг хосгүй сайн бөө гэхтэн итгэсэн юмсан. Тэдний хийсэн хараал хариулга нь хизээ үйлчлэх хэрэг үү? Гэх булангартаж бачимдсан олон асуултыг өөртөө тавьсаар амбаг нуувчныхаа гадаа очлоо. Даралт нь ихсээд эмлэгт хүрэгдлээ гэсэн амбагыг гинт ороод ирсэнд гайхацгаасандаа ам нээж амжаагүй байхад нь надад үлдэх юм гэж байхгүй болох нь одоо миний толгойг авч явах бололтой. Тэгэхэд та нар чинь яасан баяр баясгалантай сууж байх юм гээд хоолоо зангирснаа. Би тэр банк бус санхүүгийн байгууллагыг яаж өөр юм болгосныг та нар сайн мэдэж байгаа. Хар цагаан хил амны бай болж болж арайхийн намдаад ашгаа өгч эхлэнгүүт хулгайчд тавиад туучхаж химэн амсгаатан байж өглөө. Бусдыгаа дуугарч чадахгүйг мэдэх гочоо ихэл тайвнаар амбаг руу харлаа. Хиний шидсэн чулуу гэдгийг мэдсэн хариуг нь яаж барихыг гэдэг дээр ярилцаа цууж байна. Тэднээс хурдан хөдлнүү гэхээс хоцрохгүй ахаа. Та ингэж өөрийгөө зовоох хэрэг юу байгаа? Арт чин асаалттай танк байхад эсвэл таны итгэл ингэтлээ алдраа юу? Гочоогийн энэ үгэнд тайвшруу, аль эсвэл хоолоо нь бухимдалдаа боогдчихуу гэлтэй амбаг дуугаа хураагаад суучглаа. Хүлүүлчихсэн юм шиг бие бариад үг яриа нэвлэж өгөхгүй байсан ланту сийлэнтэй шүнийг өнгөрүүлсэн биш сэтгэл нь онгоогоод иржээ. Яагаад ч юм бэ түүнд бүх үннээ ярмаар санагдаж. Хорвогийн мөх бусыг үзсэн гихнэрээсээ хойш алгын чинээ хоёр хүүхдээ хүн болох гэж зүтгэж явахт нь ийм байдалд оруулснаа мэдсэн сийлэн. Би чамд тусалнаа химээн бардам дуугарчээ. Яаж гэж асуух гиснэ ланту. Муу ёрын зүв зүүдэлсэн тэр шүн хань минь надад туслах гээд яваад байсан шүү. Химээн бодоод сийлэнгийн яриаг чимээгүйхэн чагнаж хевтлээ. Гацаатай нэг ангид сурч байсан гэж хэлсэн болохоор шүрээгийн даалгавраар ирснийг мэдхгүй. Тэр сайхан царайны ард ийм том хор буцалж байж шүү. Намайг хорны эсрэг баг болгон ашигласныхаа шанд их мөнгө авсан хэрэг. Сийлэн ингэж бодсноо санаа алдан хевтэх лантуугийн өврөөс сугарч босоод чамайг халууна гэдэг хүүхэнтэй хэн уулзуулсан гэж асуулаа. Лантуугийн эренаас чин гэрэл гих эмхтэйг олж уулзах хэрэгтэйг ойлгоод томчуудын тоглолтыг үнгүү жүжиг гэж ойлгох хэрэгтэй. Тэхэр хоёлаа нууцаа алдалгүй бас нэг тоглолт хий. Хамгийн гол нь чи надад итгээрэй химээн сийлэн зоригтой хэллээ. Юу хийчих вэ гэж олон хоног шаналсан асуултандаа хариулт авахын тулд би ганцхан чамд итгэсэн гээд ланту инээмсэглэв. Машиныхаа улсын дугаарыг өөрчилчихөө давхиж яваа гарваа түүний нүхтийг хаана очиж юу хийх гэж байгааг мэдсэн гочоо бэлэн байдал авчихсан нөхөд рүүгээ ярьж бидний авсан мэдээ баталгаатай байжээ. Маршрутыг зөв тооцоолсон байна. Харин хатан төмрийн уяаныхан хаагуур ямархуу байдалтай байна гэж асуулаа. Нөгөөдөр хурд хүчийг үзэх мордихоо идэш хоолыг тааруулах гээд уяачид нойргүй хонож байлаа. Яг энэ үед гар шараас удамтай сүүлийн хэдэн жил улсын наадамд айрах төрөө булаалцсан зэр цоёолонг нь гарваа тэргүүтэй нүхтийн аманд өгч амжжээ гэдгийг мэдсэн гочоо амбаг руу ярих гиснээ боллоо. Нохойд барьдаг мод шиг ашигладаг мөртлөө хайлах муутайг нь яана. Даралт нь жаахан өксгöd гимгүй химээн бодоод гочоо машиныхаа хөгжмийг чангалж суудлаа тинийлгэн биеийнхээ чилээ гаргахаар хевтлээ. Шатар тоглоод надад байн хожигддаг байснаа төдөв мартаж дээ. Чиний бодол хөдөлгөөн хоёрыг нэвт уншдаг болсныг минь миний багын найз мэдхгүй л байна да.
гэж бодон хөхинээд нь хүрснэ. Амбаг 50 төрбум төгөргөө хулгайд алдчихлаа гэд харвчхад өгөх байгаа юм чин талыг нь гаргаад өгөхөд үг дуугарч чадах уу аа? Химэн чангаас чанга хилчгээд гочоо өөрөөсөө айх шиг болж ийш тийш харав. Машины салхины шилэнд өөрийнх нь өргөөр дүрснээс өөр юм харагдсангүй. Цагдаагийн байгууллагад ажиллаж байгаад хилээр алт гаргахыг завдсан хятад ирийг мөрдөн байцаалтаас оргуулсныхаа шанд 100 саяыг халаасалсан ч мөрдсөө хуулуулж дүрмт хувцаа тайлж өгсөн энээр амбагийн арт талд 3 жил шахам зүтгэж байгаа гих. Гочоог нүдний хор гаргаж амжаагүй хэвтэж байтал багийнх нь ирлээ. Салхинд гар ярих юм байна гэж амбагт дохио өгөөд гочоо төрүүлэн хотын төв рүү давхлаа. Хатан төмөр багтартлаа уурлан миний ганц хүүг хулгайд сэрдэж цагдан хордог яасан зоригтой улс вэ? Номгон балтав хоёрыг дууд гэж хашгараад аяхтай хүүтэн ус авч асган цутхан залаглав. Хурандаа цолоо хураалгасан гочоод далаараа цэвэр тавиулсандаа бандсан балтав номгон хоёр уцаа хаагаад алга болжээ. Хатан төмрийг тайтгарч амжаагүй байтал гарваа төдөв хоёр толгоогоо унжуулсаар ар араасаа цуврын орж ирлээ. Бээрсэн ялаашиг таа нар чинь яаж хоцроовэ? Химээн шүлсүсжүүлэн омогдоод дараагийнхаа үгийг хэлж амжаагүй байхад нь түүний утас дуугарчээ. Юу? Миний том хүрнөө? Химээн муухай хашгараад өвдгөөрөө лагхийн суулаа. Баг үдийн хэрд хатан төмөр захирлын том хүрэн соёолон машинд дайруулсан тухай мэдээ орон даяар цацагдав. Хотын төвд байрлалтай банк бус санхүүгийн байгууллагын каснаас их хэмжээний бэлэн мөнгө хулгайсан хэрэгт хатан төмрийн хүүг сэжигтнээр татаж цагдан хорсон хурдан зээр соёолон машинаар дайрсан гэд уй гашууд автан толгоогоо өндийлгэх тэнхэлгүй байх үеэр нь чин гэрэл хатан төмөр лөө уцаар ярьжээ. Амбаг захирлын гэрт түлхүүр тааруулан орж хулгай хийсэн хүн нь ундрах биш гэдгийг цагдаагийнхан мэдсэн байна. Баян тарган мундаг захирал гээд тэнгэрт дүүлэх мэт нисж явсан ирээнүүд цавчгаа болоод бүр гөлөөчхөж. Төгсгөлийн 4-р хэсэг. Чин гэрэл гэдэг эмэгтэй миний найзыг таньдгийн билээ. Намайг их сайн бүсгүүтэй танилцуулъя гээд хоолнд орсон. Халуунаа гих бүсгүйтэй 2 хоног зугаацаж хоноход намайг согтоож мансууруулж байгаад амбаг захирлын гэрт дагуулан очсон. Түлхүүр өгч хаалгыг надаар онгойлгуулсан халуунаа дотогш орсноо цүнхтэй юм бариад гарч ирсэн. Томоо хочид төдөв машиндаа суулгаж явсаар урд нь дэлгүүрийн агуулах байсан хүндий хоосон байшанд намайг байрлуулсан. Хэд хонгийн дараа чи хэрэгт орохгүй, чихээсэнд хүн хийчихлээ гэж хэлэхээр нь би ийм байдалтай удаж чадахгүй гэсэн чинь гарваагаар намайг задуулж бараг 2 хоног ухаангүй хэвтсэн. Халуунаа нь амбаг захирлын хүүтэй үерхдэг байсан билээ. Тэр бүсгүй хар тамхи хэргэлдгийг би санамсаргүй мэдсэн. Сэлинг наадтай учруулж баяр наадмын үеэр намайг сатааруулах гэсэн нь харин тус болчихлоо. Лантуугийн мэдүүлгийг уншаад гарахдаа төдөө за захирлаа нүгэл нүдэрэ гардаг гэж айхтар үнэн үгүй ээ шүү. Одоо танд надтай ярих юм байхгүй шүү гэд уцаа таслав. Томоо химийн өргөмжлөгдсөн авгаалгасаа хүртэл ичгэд хүрсэн ир яаран ажил дээрээ очлоо. Татварын газрын хаалгаар бараг нулимстай орсноо хяналтын хилцний даргаыг хаяг бүхий том хөрөн хаалгыг яаран онгойлгов. Нүдэн бүрэлзэж газар оноч байгаа эсэг нь мэддэхэ болсон хөлөө зөөж ядсаар арайхийн ширээнийхээ ард очсон төдөв эмх замбраагүй хөглөрөх бичих цаасаа яаран эмхэлж эхэллээ. Лантуу хүлээгээд цагдаагийн хилцэн үүдэн зогсож байсан сийлэн шүрээрүү залгсан боловч цаатах нь гар утсаа авсангүй. Аалзны шүлс адил хилхилцэн торны үндэс хөндөгдснийг мэдсэн тэр бүсгүй хүнтэй уг солих чадваргүй болчхоод байлаа. Лантуу сийлэн хоёр хамт явсаар чин гэрэлтэй уулзлаа. Тэрээр үг дуугүй хэсэг уйлж суулаа. Та хоёрын талархлын үг надад шийтгэл шиг тосч байна гэснээ шилэн аяхтаа ундаагаар амаа чиглэх айдан зайлав. Хатан төмөр хүмүүсээр юу хийлэгдэг яаж ажилдгийг би сайн мэднэ.
Гэхдээ ундрах гэдэг залууг амбагийнд бүргэд хаалга хийж өгснийг нь дайламдуулан хэл сэрэгт гүтгэхэд гар бие оролцсныхоо дараа өөрийгөө жигшиж зэвүүцэж эхэлсэн. Ар гэрийг нь судалж ажил мэрэгчлэр нь дайламдуулан түүнийг сонгож авсан. Наадамд өгсөн болохоор амбагийг хорлох ажлаа хатан төмөр ингэж эхэлсэн. Гэрт нь хулгайч орчхоор цаадах чинь муу юм шүглж эхлэе гэд харвах төхнөө гэж хатан төмөр түүний сүсэг бишрэл дээр тоглох гэж байгаа нь тэр шүү дээ. Тэдний тухай ярьвал барагдахгүй. Та хоёрт биш ярьдаг газар нь ярина. Намайг уучлаарай ланту. Чи ч гэсэн хэрэгтэн болоход ойрхон байсан шүү гэд нулимсаа залган өмөлзөв. Төдвийн завраар гарваа амгын уяаны танхил зэр цоёолон наадамд давхих боломжгүй болох гэж үүрийн таван жингээр хүй долоон худгийн баруун үр дэнжид очихдоо баас хатавч өмхийгөө тавьдаггүй гэдгийг арай дутуу ойлгосон байлаа. Хэдэн өдрийн өмнө тэдний энэ хорыг тандаж мэдсэн гочоо аль хэдийнэ халаасны хулгайч хоёр хүүхэд хөлслөн уяачдын гал дээр байрлуулад тэр шүн мордийн байршлыг солиулж амжсан байлаа. Нойтон өвс тачирхан болохоор гарвагийн тооцоолсон шиг дүрлзэн ассангүй. Савта бензин авчирсандаа олзуурхаж өөрийгөө ухаантайд тооцсон эр шүдэнц хавраад зуухт гэж хамт мөлхөх хоёртоо хэллээ. Морио манаж хараас алахгүй зогсож байсан уяачад уул галдан дуу хадаацхан бужигналдаад ирж. Уяачдын анхаарлыг сарниулсан энэ үед машинаасаа хааз нэмэн хөдөлсөн гарваад үнгэн харанхуй нүмерсэн үрээр морины зүс анзаарах сөхөө байсангүй. Хамгийн баруун захт нь яваа. Мэдээлэгч нь ингэж хэлсэн болохоор нүдэн анаад ланд 200-ийн хурдыг нэмснээр хурдан соёолон тэрийг хадуулан унгаажээ. Гарваагаас хурдан соёолонгоо нэхэж гомдол гаргах юм бол хатан төмөр хамаг булгаагаа дэлгүүлэх тул харамслаас өөр юмгүй хоцорчээ. Хинэнч дуугарч чадахгүй мөртлөө газар тэрээсэн соёолонгоос нүд салахгүй харцгааж зогслоо. Хорсол хонзондоо шатхаар нүднээс нь нулимс гардаггүй бололтой. Хатан төмөр хөдөлгөөнгүй суусаар л байлаа. Амбагийн эхнэрийн нэр дээрх мини банкийг тэдний арын албыг хариуцдаг гочоо өөрөө гардан ухчгаад цагдаад дуудлага өгөхдөө хатан төмрийн ирэх ганц хүүг найзаар нь дуудуулан хэргийн газрын үүдэнд харанхуй шүн аваачсан түүний хор байсныг төдөлгүй илрүүлжээ. Хуудуутай бүх үлдлээ нуухын тулд хурдан мороор өөрсдийгөө чимэх гэж оролддог болсон хоосон баячуудын хорсол хонзонгийн золиосонд хайр татсан хурдан буйнаа алдсандаа харамссан уяач зодог тайлж хатаг зөөсөн хусуура хүй долоон худагт өргөөд нутаг бутсан хэдийч илгэн нэгшиж өгөхгүй л байлаа. Жаргал цохолчийн маань адал явдалт туужийн туршид хамтдаа байсан сонсогчуу та бүхэндээ баярлалаа. Мөн зохиолоо уншуулах эрхийг олгосон зохиолчдоо сонсогчдийнхөө өмнөөс баярласан талархсанаа илэрхийлье. Хэрвээ та миний сувгаар анх удаа зочилж байвал видеонууд дээр маань лайк дараад мэдэгдлээ он болгохоо мартуузай. Дараа дараагийнхаа зохиолоор дахин уулзлаа түр баяртай. Баярлалаа.